7 сард төрсөн Ничконод бол жинхэнэ санаа суусан гарууд байдаг. Найзуудынхаа бүх нууцыг мэддэг хэрнээ найзууд нь түүний нэг ч нууцыг мэддэггүй. 8 сард төрсөн Ничконууд бол аягүй даргархуу гарууд даа. Савл хийвэл хүн зарчих гээд байдаг. Насаараа дарга хийцэн юм шиг л загнана штэ над бол чинь. 9 сард төрсөн Ничконууд бол чимээгүй тахлууд л гэсэн үг. Хүн харахад даруухан чимээгүй хэрнээ цаагуураа жинхэнэ хор найруулдаг зэвүүн гарууд байдаг. 10 сард төрсөн Ничконууд бол аягүй нууцлаг хүмүүс. Тэдний юу боддог, юу хийдгийг хэн ч мэдэхгүй. Тэгсэн хэрнээ л боломжийн амьдраад байдаг. Тэднээс холхон байсан дээр. 11 сард төрсөн Ничконууд бол жинхэнэ ухааны ундрах хүмүүс байдаг. Үг үйлдэл нь хэзээ ч зөрдөггүй. Яг над шиг тайван дөлгөөн хүмүүс. 12 сард төрсөн Ничконуудын шоу цэнгэ нь харин ч нэг дийлдэхгүй дээ. Цэвэр цусны шоучид байдаг. Ууна гэж усны үхэр даана гэж данхраад л гэсэн үг. За тэгээ та хэдийн төрсөн сарын зурхай чинь таарч ивэл лайк шеэр хийгээрэй. Өөр бас төрсөн ордны зурхайг чинь удахгүй хэлэх болно. Түр бай.